Мэдээ үргэлжилж байна. Монгол Улсын хэмжээнд банк бус санхүүгийн 573 байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Үүний 90% нь Улаанбаатар хотод, харин 10% нь орон нутагт үйл ажиллагаагаа явуулдаг юм. Мөн банк бус санхүүгийн байгууллагын нийт зээлийн 60%-ийг хэрэглээний зээл, үүнээс 27%-ийг нь автомашины зээл эзэлж байна. Салбар нийтдээ 25.4% нь бол хамгийн зах зээл. Ер нь банк санхүүгийн байгууллагуудын үйл ажиллагаатай холбоотой энэ иргэдийн авч байгаа зээлийн хүүтэй холбоотой асуудал бол нийгэмд удаа дараа бас хөндөгдөж яригддаг. Энэ хүү байвал зохистой хэмжээнд байгаа эсэх. За магадгүй зарим тохиолдолд бас хит их өндөр хүүтэй зээл олгогдож байгаа нөхцөл байдал нь ард иргэдэд бол их хэмжээний хүндрэл учруулж байгаа. Банк бус санхүүгийн байгууллагаас зээл авсан иргэдийн 75.8% нь захимаар зээл авчээ. Ингэхдээ 1 жил хүртэлх хугацаатай зээл нийт зээлийн 60%-ийг бүрдүүлж байна. Түүнчлэн банк бус санхүүгийн байгууллагаас олгох хэрэглээний зээлийн үр орлогын харьцааг 60-40 болгосон. Ингэснээр хэрэглээний зээл 7.1%-аар буюу 418 тэрбумаар буурчээ. Энэ хэрээр бизнесийн зээлийг дэмжинэ гэж үзэж байгаа юм байна. Банк санхүүгийн байгууллага бол өөрөө бичил санхүүгийн институт, өөрөөр бичил жижиг дунд бичил бизнес эрхэлдэг ийм одоо институцээрээ онцлогтой. Тийм ч учраас одоо нийт зээлийн одоо 75.8% нь бол одоо барьцаагүй одоо финтек хэлбэрээр олгодог. Нийтдээ 2 сая 300 мянган орчим зээлдэгч бий. Тэгээд орон нутгийн бүсээр бол ингээд харуулсан байна. Сүүлийн жилүүдэд бол зээлийн өрийн үлдэгдэл бол нэлээд өссөн. 2022 оноос бол 2 дахин өссөн ийм үзүүлэлт. 24 оны жилийн байдлаар нийт зээлийн үлдэгдэл бол 5.7 их нийтийн зээлийн үлдэгдэлтэй. Түүнчлэн суудлын автомашины зээлийн зээл үнэлгээний харьцааг чангаруулснаар хилээр орж ирэх автомашины тоо буурч валютын урсгал багассан үр дүн гарчээ. Тодорхойлбол 3 дугаар сарын 18-наас 4 дугаар сарын 11 хүртэлх 4-7 хоногийн хугацаанд суудлын автомашины импорт дараалан буурсан байгаамаа. Санхүүгийн зохицуулах хорооны асуудлыг бид сайн шийдэх ёстой. Өнөөдөр шууд зах зээлийн системийг бид шууд зээлгээний системийг хөгжүүлэхгүйгээр ерөөсөө зээлийн хүү буурахгүй. Бид банкны системээр дамжиж зээлийн хөөг одоо бууруулна гэд тэгээд одоо захиргааны арга 40 олон жил зээлийн хүү буурахгүй шүү дээ. Мөн цаашид зээлийн хүүг бууруулахын тулд хөрөнгийн зах зээлийг дэмжих бүтээгдэхүүн гаргах, санхүүгийн зохицуулалт эрх зүйн орчныг сайжруулах шаардлагатай байгааг албаныхаа онцлолоо. Гадаадын давхар